Нарт өөрийг хараад байна шүү. Би бүр ойр тавир өн гараг аваад таарах гэж байна чи. За сайн байцгаана уу? Хай юу яцгаа? За хотлын хоёрыг харуулъя зөв. За манай хоёрыг. За ингээд манай Survivors 2021 аялал маань ингээ ийхүү эхэлж байна. Яг одоо Улаанбаатараас гарах гэж явж байгаа. 7 сарын өнөөдөр 2021 оны 7 сарын 12-ний өдөр байна. Энэ дуулцаг уудсан чи одоо өөр ордуур орж марж энэ даам гараадах юм. Аа сар. Тэгээд одоо бид нэ гараа явж байна. Тэгээд дөрөв өдрийн бүрэлдэхүүн дээр явж байна. Тэгээд бэлгээ. Андох анрай. Амар удаа алуу болсон дүрэ байна гэж. Дүрэ өмнө говт алт толбролж байгаа гэсэн. Амар баяжлаач бүр шүтээ удаа алтар хийлнэ гэж явчих. Алтар бүрүүлэн ч гэж мэдэхгүй. Тэгээд бид нар одоо ингээд нууртаж хөдлөө явж гээ. Гоё байна. Энэ жил бид нар баяул хийх болно. Тэгээд төрүүлжлийнхаа аяллаг бодох юм бол арай илүү одоо их ачаатай байна. Нэгдүгээр хоёрдугаар талх юм бол бас техник тоног төхөөрөмж бас нэмэл явж байгаа. Энэ жил дронтой дүрснүүд бол маш гоё орно гэж энэ хүү влог дээр бодож байна. Тэгээд яг л жилийн өмнө шиг адилхан цавцаа өссөн байна. Тэгээд болгоо өмссөн байна. Тэгээ одоо яг ингээд бид нар юм цагаан байгаа шүү заяа. Нөгөө хойдлоо яг харуулдаг юм. Иймэрхүү цагаан байгаа шүү. Тэгээ нөгөөт нь ийм цагаан байгаа шүү. За 10 бид нар ерөнхийдөө аяллаа бол нэг 14 хоног гэж тооцолж байгаа. Тэгээ 14 хоногийн дараа бидний сарай явах болох юм. Нэр нэг гэр оронгүй хөхтөө чиг л болох хэрэг нэр яг энэ. Түрүүчл бол яг тэгсэн шүү дээ. Дүрэн чи. Э? Борлт юм аа. Үсэх юм чи яа. Чам тийсэн шүү дээ. Би аль түрүүчл ихт явж чаддаг болохоор энэ жил амар занч бүр албаар 1000 км-ийн цанаас зорж ирээд тэгээд турч унтаагүй ингээд бас чигээрээ гараад явчих шүү дээ. Одоо тэгээд бид нар өнөөдөр 9 цагаа дээр очих юм байна. Цаашаа дөрөв хам байх. Тэгтээ 600 км гэдэг бол чанга л та. Одоо бид нар ийшээ ориглоос орч юм аа. За ориглоо тий ориглыг хийх гэж байна. За ориг мөн үгүй гоо. Энэ жил ер нь их гой ангаа хөссөн газар их явна. Нилээ халуун өнг газрууд их явах бах гэж бодож байгаа. Тэгээд бид нар үнэхээр чадхан бол хөсгөл явна. Хөсгөл бол явах юм нэг бэлтгэлтэй болж байгаа манайха. Аа? Тэгээд юу ч хийхгүй. За зүгээрээ зүгээр юу ч хийхгүй амар байдгаа байна. Би бас мэдчихсэн юм уу? Аа. Би бас баяр бэлтгэлтэй байдیں۔ Тэгээш. Мэдээгүй. Түржилийг бодоод хамаагүй уурт өгөөчтэй айл болох нэ. Тэгж барах. За миний яг тооцоолсноор 5000 км явсан тоцоолтой. Яг отоос бид гарч ийн. Бензиний дүрхцэн байна. Тэгээд нээр ингэж байж гэн. Зас тэгээд удахгүй яг өнөөдөр энэ жил болохоор яг дөрүүлээ шууд нэг газраас ингэ явж байгаа болохоор илүү гоё хүн амт очиж аван моонос ажил байхгүй. Одоо шууд ийшээ явж ганцаар хүнс мөнс нүдэд цуглуулчаад тэгээд ерөнхийдөө галаа. На танц чи яса? Ийм ээ. Ийм биш хөтөлбөр. Хараад ирсэн юм. Хата бид хөсөө цуглуулах чинь. Аа. Хөсөө цуглуулахаар ирсэн бай. Джессика. Мерт хэлдэг болохгүй байна. Тэр газар хэлдэг боллоогүй дэлгүүрээс авъя гэсэн чинь энэ төлөөтэн дууссан гинэ. Улаанбаатарын хүмүүс бүх газар хэлдэг нь аваад хөтөө явчих. Даа,
тэгээд бид нар хүнсээс олуулж гараад ирлээ. Тэгээ одоо ерөнхийдөө ингээд эсхийн нэг үеэр гарч. Төш манайхаа лайв хийж байгаа юм шүү дээ. Газ билетик амар байгаа бол гэж. Гэвч яа билетик олдохгүй ээ. Уншлагч гэсэндээ маш сайхан байна. Сүхээ. Наар бас замаа харуулъя за. Цаг. Балтер эдэр гээд 5 залуу. Яг надлаа орж явж байгаа болохоор хоцгоо орж байна. Яг надлаа орж явж байгаа болохоор яг л хүн байсан та гэж бодлоо. Баруун. Бас ханаас шил болоод зооч. Би юу? Тэрэл хоёр дэх толгоон дээрээс шаран амтаа. Дараа ирсэн чи хэдэн удаа явуулж ганцхан удасан ши. Буусан наа. Кё? Чи яах вэ? Нэг нэг үсгээр хараа. Үсгийн шууд цаар ингээд ингээд заас ингээд сүлжүүлээд ингээд тэр ууш чи. Аанрагаас бол гардгүй юм байна ерш. Аанрагаас гарна тий. Ууч л гарахгүй тий. Аанраг нэг оо буруу юм ер чи. Уучлаарай яг юм яах вэ? Энэ чинь хүмүүс уучлаарай яг гарах гэж байна. Аа, яг юм басна. Баяр хүмүүс даарал байгаа байх. Би бол амар даарч байна. Би юу цаг инд. Зөте авто бид руу утгагүй лүн орно. Тэгээд лүн дээр уулзцгаая. Шарах толцоо байна. Махан хэсгийг. Юу нэ? Баяр үлгэд бол хоолны үнэ энэ тань те. Тэ махах гэдэг юу? Юу ахгүй одоо юм баян үлгэж байгаа юм уу? Тэгэхгүй яагаад ч тийм баян юм шиг байна. Юу одоо нэг баян ямааны махсах юм мал сал амир. Тэгээ амар хямдхан олтой. Улааш мөлөөс нь 3500 мөнгө. Нэр. Та чиний өдр нэг баян үлгийн нэг меню хараг юм. Уудсан 400 500 жил. Намайг жоохон байхад л тэмдэм байсан бах та. Жоохон байхад өдгөөс өмч одоо баян үлгэдэг. Тэр гайхамшигт нь очичлаа дууцах гэдэг юм шиг та. Тэгээд таа. Тэстэ утгагүй үлдсэн. Бабай. Тэр сороо өөрөө орж хаал энэчээ. Тэгээд одоо сая 9-ийн өнгөрөөд шо 12 л явж байна. Сая өдөрөө буудлахгүйсэн газар маань дүүрчих. Тэг манай Аанрыг тавгүй харж байгаа хаалт ингээ бүнийлээ цонхоо араас очи. Гадаа бороо орж байна. Гадаа бороо ороод ингээ гадаа бороо ороод байж байхад Аанр энэ сингл царайлаа бороо идэж. Тэгээд манай Аанр хотоос гараад 300 км-ээр хол мөч амьж байгаа юм. Цаашаа 1600 км-ээр яаж явандаа гэж бодчих. Яаж явандаа? Аанр гараа нэг өргөчөөч. Шэмрэг юм уу? Хойл ингэрлээс гэж. За энэ хоёр манд байгаа шүү. Байгаа шүү. Амт тоошоо. Энэ төрөө таарай л яаж надад нэг гараа ирлээ. Цоо 10 яваад орчлоо. Гарсан өдрөө шууд айн их явлаатай өнөөдөр. Тэгвэл нэгдүгээр их явлаа, хоёрдугаар ингээд сахилгаан захиал амар бороо ороод тэгээд бүр анган зам руу ий байдгийг юм би юу гэсэн машин явдаг юм. Замыг гоё. Харин хэрсэн чинь.
хар анга балай өнөөс алчлаа сая. Ханаар ялч ядарч штэ. Чи их түр унтаад сүс. Унтсаа. Хасаа 12 руу ороод бид нар амралтай тай амралтай хайчаад үргэлжлүүлээ. Түр бабай. Замаар хөөш. Yeah.